Анхаарал хандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. Танд 2 дугаар сувгийн өрөө мэдээллийн хөтөлбөр танд шууд хүрч байна. Хөтөлбөрийн энэ удаагийн зочноор улсын хурлын гишүүн Бас Хөөрэгд оролцож байна. Танд өрөө мэдүргээ. За, та бүхэндээ энэ өрөө мэдүргээ. Тэгэхээр та бол өнөөдрийн гол дуулийн эзэн байлаа. За, гэтэл та яагаад өргөдлөө татчих вэ? Хууль зүйн сайд огцруулах өргөдлөө. Үгүй ээ. Ерөнхийдөө юм штэ. Өргөдлөө татсан гэж ойлголт бол шууд тэгж ойлгож болохгүй л дээ. Яагаад вэ гэх юм бол анх хууль зүйн сайдыг өргөн барьсан дөрвөн асуудал өргөн барьсан. Нэгдүгüүрт нь юу гэх юм бол эмрээ аппарат эмнэлгийн асуудал тийм ээ. За тэгээ хүүхд төрчлтийн асуудал дээрээс нь твиттерээр одоо ёс бус байдлаар битсэн гэд. За үүний дараа бол энэ дөрвөн асуудал дээр бол хаалта уралдаан их шаардлагагүй байсан. А байнгын хороо нэгдсэн чуулган дээр бол дандаа хаалта уралдаан байсан. Ялангуяа хаалта уралдаан хийхсний үед бол Монголын түүхэнд анхудаага цагдаагийн газрын дарга, тагнуулын ерөнхий газрын дарга, улсын ерөнхий прокурор бол мэдээлээс. За энэхүү мэдээллээс нь хамаарад миний би юмр байр суурь илэрхийлсэн бэ гэвэл за ямар ч үсэн энэ хилцэг асуудлыг дүр хойшлуулъя. Гормийн санал гаргаж байна. Яагаад ингэж хойшлуулах болж байгааг бол нэгэнт хаалттай хилцгээс өөр зайшгүй мэдээлэл байгаа бол өргөн барих тогтоолыг үнэлэлтэд тусгах ёстой. А тийм байдал байхгүй бол одоо юу гэх юм бол ингээд тусгах ёсгүй гэдэг. За тэгэд гормийн санал 50 гууд юу гэх юм бол харамсалтай нь гормийн саналыг хүлээж аваагүй. Хуулиар уг нь их хурлын гишүүн гормийн санал тавивал заавал одоо санал хураадаг гэж. Тэгэхээр санал хураалт явуулгүйгээр дэмжилгүйгээр шууд одоо юу гэдгийг асуудал явуулсан. Тэгэхээр энэ асуудлыг нөгөө үндслээ дахиж одоо юу гэдгийг баяжуулах шаардлага нь юунда бий болдог вэ гэвэл буцааж аваад дахиж нэмж оруулах ийм л гарцаа. Монголд өнөөдөр юу гэдэг парламент ёс бий болоод маш олон тогтоолын төсөл өргөн барьсан. Зүгээр сайдыг огцруулах тогтоолын төсөл бол зөвхөн нэг л тогтоолын төгслийн хэлбэр шүү дээ. Жишээлбэл миний хувьд гэхэд Монгол судлалын тогтоолын төсөл өргөн барьжсэн. За дээрэс нь одоо өөр юу гэдгийг те одоо хуйлууд ч өргөн барьжсэн. А энэ болгоныг бол буцаан датаа жишээ нь үүтийн тухай хуулийг ярьж болно. Буцаан датаа засаж янзлаад эргүүлээ дахиад өргөн барьдаг. Энэ жишгийн дагуу би буцаад татчаа. Тэгэхээр та өнөөдөр хуралцсан улсын хурлын чуулгын хуралдааны үеэр сэтгүүлчд бас мэдээлэл өгтөө. Хууль зүйн сайд Тэмүүжин огцруулах энэ хуулийн төслөө за төр ханху татсан гэж хэлсэн. Ер нь өргөн бариад одоо энэ төр татснаа буцаад одоо ингээд үнслүүдийн нэмээд буцааж өргөн барих хууль зүйн орчин байгаа юм. Яг одоо ийм орчин бол байгаа л да. Зөвхөн би нэг жишээ хэлэх гээд байна л да. Жишээлбэл ийм ойлголт байж болж байгаа. Намайг тагн чагсан гэдэг. Яг нь энэ хүндээ гэж хэлэхэд сая хэвлэл мэдээлэлээр ардын намынхан болвол их тийм буруу зүйл ярьсан л да. Баасан хүү гişүүн бүтэн сар хилцүүлээд татсан гэж. Харамсалтай тийм юм болоог байхгүй. Хуулиараа 14 хоног хилцэл тэгээд асуудал шийдээд дуусах хэвээр. Гэтэл юу болсон бэ гэх юм бол эхлээд энэ асуудал 14 хоног хилцээгүй 21 хоног болсон. За ягаад 21 хоног болсон бэ гэхээр хууль зүйн сайд Тэмүүжин өргөн барьлаа гэдэг асуудал ярангуут уучлаараа намайг тагн чангасан юм а гэдэг асуудал ярьсан. Тэгэхээр миний хувьд ч тэр их хурлын дарганы хувьд ч тэр за одоо юу гэдгийг бусад намын нөхдийнхэн хувьд ч тэр энэ асуудлаа хууль хяналтын байгууллагаар шалгуулсныхан дараа ерөнхийдөө асуудал явгаа гэж хэлсэн. За тэгээд хуулийн хугацаа бол ерөнхийдөө өргөдлөх хамлын 21 хоногийн дотор шийдвэрлээд эргүүгийн эргүү үсгэн эсвэл үсэхгүй гэж. За тэгээд цагдаагийн байгууллагынхан бол мэдээлэл хийхдээ бол үсгэхгүй гэсэн. За миний хувьд ч гэсэн за энэ бол үсгэхгүй юм байна гэж. Ингээ 21 хоног гэсэн. Дараа нь ардын намынхан болвол арчилсан намынхан болвол 5 хоногийн цэвсрэлэг авсан. Ингээ 26 хоног. Тэгээд дахиад хэлцгээд ардын нам 5 хоногийн цэвсрэлэг авсан. Ингээ 31 хоног гэсэн. Ингээд өөрөвлөвл энэ 31 хоног болвол одоо их хурлын гишүүн баасан үгээс хамаарсан асуудал огт байхгүй. Өөрөвлөх юм бол ардын нам, арчилсан нам, хууль зүйн сайд Тэмүүжингээс хамааралтай асуудал. Нэгдүгüүрт За хоёрдугаарт нь бол нэгэнт одоо энийг ингээд түр татсан гэдэг шалтгаан ямар учиртай вэ? Би жишээлбэл өнөөдөр авилгалтай тэмцэх газраас бичиг авлаа. Тэр нь ямар хариу ирсэн бэ гэх юм бол хүн тагнсан чагнсан гэж ярих юм бол тагнад чагнсан хууль ус үйл ажиллагаа явах юм бол түүнийг бол одоо хууль ус үйл ажиллагаа байсан хуулийн байгууллага хариуцлага үүрэх хэрэгтэй. А тийм ажиллагаа яваагүй байх юм бол хүн гүтгснээрээ бол хууль зүйн сайд хариуцлага үүрэх хэрэгтэй. Энэ асуудал бол одоо юу гэдэг бас л нөгөө 21 оногоо хүлээгээд одоо чингэлтэй дүрэг дээр бол харьяалагдсан байна. А дээр нь бол би бас л улсын төсвийн одоо тийм ээ та холбоотой асуудал дээрээс нь бусад асуудлуудыг явсан удахгүй хариунууд нь ирэх юм шиг байна. 21 оногийн хугацаад бас хизээд тусах. Өнөөдрийн зүгээр юу гэдэг ирсэн мэдээлэлээр бол за нэг 10 хоногийн дараа дуусах ба.
А тэрнээс өмнө бол би манай Монгол ардын хувьсгалт нам арчилсан намтай санамжчиг байгуулсан юм байна. А энэ санамжчиг дээр юуг тохирсон байдаг вэ гэх юм бол за нэгэнт эвсэл байгуулсан учраас ёс бус гэдэг юм одоо ёс суртахуунгүй сайд нартаа хамгийн түрүүнд тухайн намд нэхэлж хариуцлага үүрнэ гэсэн байгаа. Тэгэхээр энэ хариуцлагын дагуу нөгөө талаас сая одоо юу яалаа штэ хүнс хөдөө аж ахуйн сайд батулгын асуудал орж ирэхэд батулгын асуудал хуулиараа явуу гэх юм бол шууд улсын хуралд мэдүүлэл улсын хурал шийдэх ёстой. Гэсэн сая улсын хурал нэг шиг юу гэдэг зарчим гаргачлаа. Тэрний өгөөд засгийн газарт нь оруулаад засгийн газар нь дүгнэлтийг авчиж шийднэ гэж. За ингээд дүгнэлтийг авад нэг шийдэж байгаа юм бол түүнтэй адилхан бас та одоо ерөнхий сайдын хувьд ийм маш олон асуудлууд ярагдаад байна. Ийм маш олон юмнууд болоод байна. Дээрээс нь бид нар ийм намын одоо юу гэдэг гэрээ гэдэг юм одоо нам хоёр намын хооронд гэрээ байна. Тэгэхээр гэрээгээ бодоод нэгдүгürt нь яаралтай хариуцлага үүрээчээ. Үүрүүлээчээ. Хоёрдугарт нь та кабинетийн сайдын хувьд байр сууриа илэрхийлээчээ. Энэ хүн ер нь хууль зөрчсөн юм уу зөрчөөгүй юм уу? Яагадгүй л арчилсан намын бүлэгт байр суурь илэрхийлж чадахгүй байгаа. Ардын нам бүлэг байр суурь за яг хоёр ерөнхийдөө огцруулна гэдээ ганц одоо шууд утгаараа ярьж байгаа нь ардын нам бах. Манайх байр суурь илэрхийлж чадахгүйсэн. Тэгэхээр энд бол заавал нэг асуудал байна гэдэг нь ойлгомжтой байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө засгийн газар байр суурь илэрхийлээч гэдэг өнөөдөр өглөө хэвлэл мэдээлэх нэг дуудаж яриад ерөнхий сайдын өрөөнд аль бисэр бичгэн гардуулчихсан байна. Тэгэхээр энэ хоёр асуудлыг шийдчих байх үү? Шийдэх асуудлуудыг явуулчих ерөнхийдөө тэмүүжин сайдтай одоо юу гэдэг хариуцлага тооцох асуудлаа илүү гүнзгий ярил гэж байна. Та тэгэхээр өөрийн цахим хуудснаа за өөрөөр хэлбэл Twitter хуудснаа Алтайгийн Монгол Ардын Хувьсгалт намтай гэрээ хийсэн гэж бичсэн юм. Энэ төрөний таны ярьсан санамж бичиг мөн үү? 5 сарын 3-ны өдөр хоёу юу гэдэг арчилсан намын дараг Алтайгийг манай намын дэд дараг Тэрвэж Давг хоёр санамж бичиг өгсөн. Би нэг хөвлийхэнд бол хувийн өгсөн шттэ. Манайх ийм санамж бичигтэй юм байна. Энэ санамж бичигийн дагуу арчилсан нам бол байр сууриа одоо арчилсан нам биш юм да. Тэгээ ерөнхий сайдын хувьд заавал байр сууриа илэрхийлээрэй гэд. Игл телевизээс, Монгол телевизээс өөр ямар ч телевизээ л хийсэн зүгээр гарах нь үгүй мэдэхгүй байна л да. Өглөө энэ асуудлыг ярьсны дараа ерөнхийдөө татах асуудлаа шийдсэн шттэ. Тэгэхээр өнөөдөр чуулганы хуралдааны үеэр улсын хурлын гишүүн нэмд орж таныг өнгөрсөн шин сөүл илэрсэн гэсэн юм уу? Гэ сүүлэсэрсээс. Тий. Тэгвэл сүүлэс ирсний яг энэ өдөр та энэ тогтоолын төсөлө татчихлаа. Тэгэхээр таныг намын дарга чинь дарамжхал үзүүл үү? Би ерөөсөө нэг зүйл хэлээ. Намын дарга энд бол дарамжхалд үзүүлсэн юм байхгүй. Аа. Тий. Ер нь бол нэг сонин зүйл агам л да. Монгол ардын хувьсгалт нам бол намын даргатай. Арчилсан нам намын даргатай. Ардын нам намын даргатай. Бүгд л намын даргатайгаа уулзаа явд. Монгол улсын ерөнхийлөгч намын дарга биш мөртлөө бас л өнөөдөр дуртай хүн лүүгээ уцтаад баасан хөө ингээд энэ тэгээд энэ эсвэл тэмүүжин ингээрэ тэгэрэ гэд ярьдаг юм байлээ. Энэ бол би үгүй жолооч яг журмын хүмүүс биентэйгээ уулзах нь ерөөсөө хуулиар хоригдсан юм биш. А хоёрдугаарт нь дахиад хэлэхэд энэ бол зөвхөн үзэл бодол илэрхийлнэ гэдэг асуудал бол улсын хурлын гишүүний тогтооллын төсөлтөд хамаарахгүй. Тэр үгэл нам өөрөө байр суурь илэрхийлж болно. Миний эсрэгч илэрхийлж болно, эрэгч илэрхийлж болно. Гэхдээ улсын хурлын тогтоолын төсөл нь Монгол улсын үндсэн хуулийн заасан бүрийн эрхийн асуудал байна. Улсын хурлын гишүүн тогтоолын төсөл өргөн байрна, татна, дээрэс нь одоо юу гэдгийг сайжруулж явна гэх мэтчлэн бүрийн эрхтэн байгаа учраас бүрийн эрхээ хэрэгжүүлж байгаа асуудалд альва тийм ээ хүндлэн итгээд оролцох эрх байхгүй тийм байна ч гэж одоо тийм ээ үзэх шаардлага байхгүй. Тэгэхээр таныг танаа намын дарга чинь дамт үзүүлэг бол ерөнхий сайд үзүүл үү? Эсвэл тэмүүжин сайд үзүүл үү? Дарамт шахалт. Гэхдээ ер нь дарамт шахалт зүгээр дарамт шахалт гэвэл манай эхнэр үзүүлсэн байхад даварга тий. Яагдвал хүний эхнэр чинь зайлгүй санаа зовол юу гэдгийг хүүшээ чи одоо энэ тэнд хэвлэлээр ингээд чамаг янз бүр хэлээд дэжтэй болгоомжтой байгаарэ, бодолтой байгаарэ санаа зовгод хүний тэгж явахоос иш өнөөдөр төрийн ажил хийж байгаа хүн тэр дундаа тангараг өргсөн ажил хийж байгаа хүнд бол ямар нэгэн дарамт шахалт хүндрэл байна гэд эннээс болоод боли болตก тийм асуудал бол байхгүй. А зүгээр ер нь бол альва асуудал би дахиад хэлээд ээ л да. Дарамт гэж ойлголт биш. Энэ бол ерөөс зарчим гэж ойлголт байна. Би дөрөв хэлээд энэ хаалттай хуралдаанаар яригдах ёсгүй сэдвэр өргөн байрсан хаалттай хуралдаан болсон. Хаалттай хуралдаанаар юу ярьсныг би дэлгэх эрх байхгүй. А зүгээр миний дотоод энэ ихтгэл өмчлөөр өгөөгүй а иймэрхүү асуудлуудыг дэлгэрүүлэх шаардлагатай байна. А нөгөө талаас нь бол ерөнхий сайдын ч гэсэн өнөөдөр бас энэ дээр байр суурь илэрхийлэх ёстой байна гэдэг хоёр өнцгөр ерөнхийдөө
юу гэдэг асуудал тавиал явж байгаа. Тий. Та бол залуу хүн. За таныг бас сайн хуульч гэж маш олон хүн бас ярьж үнэлж хүндэлдэг юм билэ. Тэгэхээр та шантрахгүй үстэй ерөнхийдөө. Юу би дахиад л би хүнтэй тэмцээгүй штэ. Би хэрвээ нэг хувь хүний өнөөдөр Тэмүүжин гэдэг хувь хүнийг огцруулах нь миний зорилго биш байхгүй. Тэр хүн хувь хүний хувьд бол би тэр хүнд бол сайн сайхныг л хүснэ. А миний ерөөсөө хилээд байгаа санаа бол өнөөдөр тавиад байгаа асуудал нь зарчмын асуудал юм уу? Зарчмын бус асуудал юм уу? 3.2 тэрбумын ямраа аппарат Монгол улсын иргэдэд хэрэгтэй юу хэрэггүй юу? А энэ имлэгийн байр нь хэрэгтэй юм уу? Эсвэл офис гэдэг юм уу? Тэ шорон гэдэг юм уу? Тэр байгууллага нь хэрэгтэй юм уу? А эсвэл одоо юу гэдэг юм? Канада руу хүүхдээ явууллаа гэд хууль зүйн сайд хэлчихэд а Канада руу хүүхдээ явуулаагүй тэр нь эргээд бас ашиг сонирхлын зөрчилтэй байж магадгүй гэдэг асуудлыг ярьдаг сайд бах хэрэгтэй юм уу? А эсвэл дахиад хамгийн энгийн жишээлэхэд хууль зөрчлөө гэд их хурлын дарга хилэнгууд өө би зөрчөөгүй болохёо гэд алдаагаа засаад эсвэлдлэр алдаагаа зөвшөөрч тийм сайд байх ёстой юм. Ийм л асуудлыг төлөөл би явж байгаа болохоос биш би ямар нэг юмтай тэмцээгүй. Тэмцэлдээгүй. Албан тушаалаас нь огцруулах гэж яваад байгаа юм биш. Зарчмыг тодорхойлох гэж. Ёс зүг баталгаажуулах гэж. Ядчил хууль зөрчдгөөрөө бахархаж явдаг одоо тийм байж болохгүй. Хүн гэдэг чинь өөрөө төгс биш амьтан. Тэр утгаараа өнөөдөр юу гэх юм бол одоо арчилсан намын бүлгийн дарга өнөөдөр би хууль зөрчдгөө гэдэг рекламадад яж хэрэггүй. Хууль зүйн сайд би хууль зөрчдгөө гэдэг рекламадад яж. Яг бол ард түмэнд гоё харагдах хэвээр. Хууль зөрчдгөө харагдах хэвээр. Тэгэхээр энийг л хэрэгжүүлүүлэхийн төлөө л явж байгаагаас өөр одоо юу гэдэг нэг тэмцэл игээд байгаа юм биш. Тэмцэл шантрах шантрахгүй гэж болно. Би болохоор зарчмын төлөө явж байгаа учраас зарчим байх ёстой байх ёсгүй гэдгийн төлөө зөвхөн биш. Та нар бүгд бид нар хамтдаа энэ зарчмыг бий болгохын төлөө явах ёстой л гэж үзэж байна. Нийгмийн хандлага, олон нийтийн хандлага Тэмүүжин сайдыг маш их дэмжиж байсан. Гэсэн чи таныг одоо ингээд хуулийн тогтоолын төслөө ингээд татчихад хинч баярлсангүй л дээ. Энд дээр та ямар тайлбарлах вэ? Гэвь ерөөсөө энэ би бол тэр бол бусдын өмнөөс хариулах чинь өөрө утгагүй шүү дээ. Намайг зарим нь буруудах гэж болно, зарим нь зөвдөх гэж болно. Тэгвэл би хэлээд байна л да. Өнөөдөр бол энэ нэг сарын хугацаанд би яг нэг зүйл дээр баярлж байна. Шинчлэл ингэж явах ёстой юу гэдэг дээр хүн болгон асуулт тавьсан. Шинчлэл өнөөдөр зүв байна уу гэдэг дээр асуулт тавьсан. Өнөөдөр яагаад түүхээс заавал миний мэдээр бол түүхэд одоо сургуульд өгсөн нэг одоо миний най таньдаг хүн байдгийн Эрдэн бүрнэгэд би ингээл хардаа тавьж болно штэ. Яагаад түүхээс хутс хийлгэж чам? Манай ард хүмүүс өөрсдөө тэгж л хэлсэн штэ. Яагаад? Энийг л одоо өнөөдөр ард хүмүүс яагаад гэдэг асуултынхаа хариуг одоо юу гэдгийг гайхаж байна. Би бол нэг зүйлийг дандаа хэлдэг. Хаан шалдан байна гэдэг үгэнд хаан чичээгүй хэлсэн хүн чичээгүй. Харин шалдан байгааг нь харсан хүмүүс ийдсэн баг. Өөрсдөө тэр хүнийг одоо вакуум орчинд бүрдүүлээ явж ирсэн хүмүүс өөрсдөө ийдсэн баг гэж байна. Тэр утгаараа тэргүй өнөөдөр энэ болоод байгаа асуудал цаг хугацаа үнний хэмжээр учраас тогтоогоо л явчих юм. Тийм. За тэгэхээр анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд баярлалаа. Бидний энэ удаагийн зочноор улсын их хурлын гишүүн Баас хүү оролцож байна. Бидний ярилцлага хэсэг хормын дараа эргээд үргэлжлэх болно. Өглөөний үзэгчтэй ажлын өдөр мэдээлэл хөтөлбөр эхэлж байна. Жич мэдээгээр хөтөлбөр үргэлжлэж байна. Цаг үеийн онцлог хүмүүсийг урддаг ярилцах танхимын энэ удаагийн зочноор. Өдрийн минь 2-5 эдийн засгийн планыг төрүүлгээд бүлээн авч үзнэ. Мэдээ үргэлжлэж байна. Дэлхийн дахнаа болж буй үйл явдлыг хүрэхэд бэлэн боллоо. Орон нутгийн мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ. Маргаашийн цагтаа дахин уулзцаая. Энэ бол 2 дугаар суваг. Анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд дахин баярлалаа. Тэгэхээр бидний энэ удаагийн зочноор улсын их хурлын гишүүн Баас хүү оролцож байгаа. Тэгэхээр та өнгөрсөн шөнө Сөүлэс ирсэн намынхаа дарагтай уулцсан байна. Ер нь яг юуны талаар голчлон ярилцсан бол нууц шүү. Гэхдээ би бол өнгөрсөн шөнө намын дарагтай уулзах гэж ер нь зорж явсан юм биш шүү дээ.
одоо ирдсэн гэхэд ерөөсөө би чинь нөгөө Сөүлд Солонгос дэмчилгээтэй байсан. Тэгээд дэмчилгээний ухаа одоо юу гэдгийг шуумар Солонгос яваад тэгэд нэгэнт тэнд одоо бас намын дарга байгаа учраас уулзаал гарсан. Тийм л аахгүй. А би бол намын даргатай бол зүгээр тийм маш л олон сэдвэр ярьж штт. Тэгээд танаа нэвтрүүлгийн цаг үүрэх үгүй юу? Би бол шууд одоо илж хэвчих хэцүү байна. Тухайлбал энэ хууль зүйн тэмүүжин өгсрөх асуудал дээр энэ ямар байр суурийг илэрхийлж байгаа. Зүгээр яг хүний л үзэл бодол юу ямар ч байсан тэмүүжин гэдэг хувь хүнийхэн үед бол дэмждэггүй л гэж хэлсэн. Тийм. Би бол а би бол Монгол ардын хувьсгалт нам бол завсарлага авсан дээр үү дээр биш үү тухай асуусан зүгээр. А надад юу тайлбарласан бэ гэвэл үгүй одоо ер нь бол тийм ээ. Альва асуудлыг шийдэд дуусгах хэрэгтэй. Ноцтой юм байвал ноцтой байгааг нь нотлоод гаргах хэрэгтэй. Ноцгүй байгаа бол ноцгүй байна гэд зогсох хэрэгтэй. А үндсэн санаа бол а гэхдээ хамгийн гол нь юу гэх юм бол арчилсан нам яагаад урахгүй байгаа нь өөрөө сонирн байна. Бидний одоо юу гэж хэлэх вэ гэвэл шударгаас сэвсэлгээд өнөөдөр нөгөөх нь арчилсан намтай ивслээгээ засгийн газар байгуулсны хувьд өөрийнх нь намын хүн юм байгаа тохиолдолд тэд юу дуурах юм болол гэж асууж ийлээ. Тэгээд ерөнхийдөө хоёр хүний хоорондын яриаг бол тэр болгон хэвлэлээр бол тэгж ярьсан ингэсэн гэдэг нь Монголын ард түмэнд бол сонь биш шүү дээ. Зүгээр би сонирхолж хэлэхэд яад бол угаасаа шудраг усны талдал зөксөй гэж ярддаг хүн шудраг усыг л ярина шүү дээ. Тийм. Тэгэхээр Монголда ер нь хизээ ирнэ гэж хэн талаар ярьсан нь би н ямар агаал. Уу харин би эмч биш. Одоо манайхаа ерөөсөө энэ сэтгүүлчид ийм нэг балаа гэхний хайшаа ийм сонио асуулт асуудаг байхгүй гэх байдал. Ягаадгүй мэдээж хүн харагдах байдлаараа дандаа тийм ээ эрүүл юм шиг харагдана. Тэгэл маргааш өнгөрцөн хүн байдаг штэ. А маш хүнд өвчтэй ч гэсэн зайлгүй тэгэл ийм эмчилгээ хийлгэл зайлгүй амьдраад явдаг хүн байдаг. А би бол харагдах байдал дээр дүгэн чадахгүй. А би бол эмчтэй нь одоо юу гэдэг хувь хүний нууцын асуудал байдаг учраас танай эмчтэй уулзъя таныг одоо ингэж хөвлийнх нь ямар байна эрүүл байна уу гэдэг би тэр эмнэлгийн карт энэ дээрээ гэж үзмээр байна гэж хэлэх надад бас тийм ёсортгүй алга. А зүгээр гэр орон ах дүү нар нин тэнд байдаг болохоор сэтгүүлчид бол тэднээс сумаа. А би та хэзээ ирэх вэ гэж аль бол хурдан ирмээр байгаа л гэж хэлдэг юм. Би аль бол хурдан Монголд очимоор байна. Монгол руугаа ирмээр байна. Тэгээд байн байн ингэж нөгөө эмчилгээнд явдаг болохоор тийм ээ. Ийм байна гэж. За энэ хүн дээр гэж хэлэхэд өнөөдөр сая 461 гэдэг хүн нас урчлаа гэд бөө юм боллоо. Ардын намынхан халгалж байна. Уу би гайхдаг байхгүй. Ардын намын засгийн үед Нямдорж 24 жил засаг барьж байхдаа энэ шоронд хичнээн хүн хүсэм. Би бол тэр нас барсан хүний асуудал дээр бол үнэхээр санаа зовжоо. Ер нь бол энэ дээрээс үүрэг өгсөн гэдэг юм би хэвлээс хараад бүр шоконд орсон. Ерөнхий сайд дээр би ороод асуусан. Ерөнхий сайд та үүрэг өгсөн юм. Эн дээрээс гэж хэний хэлээд байгаа. Хүн эмчилгээ авах хэвээр. Ягдггүй л бид нэ одоо намааг байхад тэгж ярьдгүйсэн шүү дээ. Эмч хүн дайсны эмчилнэ гэж. Дайн болж исэн ч гэсэн дайсныхаа талын хүнд үйлчлэгээ үзүүлэх хэрэгтэй гэж. Тийм одоо юу гэдэг нь тангарахтай хүмүүс өнөөдөр ягд хүн эмчлэх үү гэж. Тэрнтэй адилхан инквайр гэдэг хүн эмлэхт байхад бас л адилхан эмчлэх ёстой, эм тариа хэрэглэх ёстой хүнд байна, өвчтэй байна гэж бид нар зөндөө ярьсан. Хуурай үсгэлэн зарлсан. Тийм хүнд байжгаад одоо Солонгос руу явсан хүнийг тийм ээ бид нар өө та одоо маргааш ирээч гэж ярих надад тийм ёсортхоны болоод одоо хуу хүний тийм юу байхгүй. Та бас хэллээ тэгэхээр шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын бас харьяа цагдаа хорхоод хөө өнгөрчлөө. За мөн хоёр эмэгтэйг бас маш хэрцгийгэр хүн хөлөө. За хаан уул дуурагт хүн барьцаалж бас хүн гэсэн гэдэж бас нэг эвэрэгний юм бас амнасаа алдсан хэрэг гарлаа. Харамсалтай амсалтай хэрэгүүд маш их гарлаа л. Энэ хэрэгүүд хууль зүйн сайтай бас хамааралтай байна. Би бол харин энэ дээр чинь л одоо хэлээд байгаа шүү дээ. Өнөөдөр яагаад би энэ дээр маш одоо юу гэдэг имзэглээд байгааг бол гимт хэргийн тоо өслөө гэхээр үгүй бүртгэл нь өсөж байгаа гэж. Бидний үед одоо нэг авдрантын хэрэг ч гэдэг юм уу нэг ганц хоёр хүний хоригдлоод явлаа ч гэдэг юм уу. Яг уу гимт хэрэг болж исэн. Гэхдээ нийгэм зөчрөөсөн гимт хэрэг ингэж ойрхон ойрхон дараалж гардггүй байхгүй. Уг нь энэ бол криминологийн шинжилгээ ухаан гэж байна л да гимт явдлын судлал гэдэг. Юунаас болоод аа нийгмийн стресс үе ядуурл уу тий гих мэдчлэн байгаа штэ тий тийм учраас өнөөдөр энийг л одоо юу гэдэг нь тооцох ёстой л доо. Тэгэхээр засгийн газраас засгийн газрын тэргүүн тахин доторх нэг сайдаа авч хаях нэг асуудал бас сүүлийн үед хэл мэдлэр их яригдаад байна. Тэгээ тэрийн эдийн засгийн хөгжлийн сайд Батбаярыг байж магадгүй гэсэн бас харлага байгаа. Тэгэхээр энэ Батбаярын оронд эдийн засгийн хөгжлийн сайдар ч юм уу энэ хүний оронд Монгол ардын хувьсгалт намаас хүн орж ирэх нэ. Ийм тохироо хийгдчихсэн байна гэх зүйлээс яригдаад байна. Энэ танд ямар нэг мэдээлэл өн юм сонссноо? Би альва ерөнхий сайд бол мухраар сайд нараа л хамгаалдаг юм л та. Инквайр дарга жишээлбэл одоо Нямдоржийг улаар хамгаалж ирсний би бол санаж л байна.
миний мэдээр одоо өөр хин байдгийг ингээд огцруулах гад явж байгаа сайднараа ерөнхий сайднар хамгаалаа явд. Тэгэхээр ерөнхий сайд танкмасаа хүн огцруулах гад явна гэдэгтэр бол би эргэлзэж байна. А зүгээр нам дотор байгаа бужигна, нам дотор байгаа яриа бол намыг асуудлахгүй. Өдөр болгон болдгол нэг одоо юу хин тохиолдлын ойлголтууд шүү дээ. Тэрнээс биш өө бат хоёрыг огцруулах чаа тэнд нь хувьсгалт нам орох чаа тийм ойлголт байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр тэд эргээлээ Тэмүүжин сайттай холбоотой асуулт асуух гэж байна. Сайн. Тэгэхээр та ер нь Тэмүүжин сайттай ингээд яг бичлэн уулзч байв. Уулзлах байх. Өнөөдөр ч гэсэн тааралдаад явж илвэ шүү дээ. Яг хоёулахнаа уулзаад юм ярьж байгаа юм байна. Хоёулахнаа уулзж болно шүү дээ. Хоёулахнаа уулзж болно. Ямар ч асуудал байхгүй. Яагдвал би хувь хүний эсрэг яваагүй шүү дээ. Тэмүүжин гэдэг хувь хүний муу гүцэх гэдэг юм уу? Эсвэл Тэмүүжин гэдэг хувь хүн таалагдахгүй болоод юм биш. Өнөөдөр миний хэлээд байгаа гол асуудал тийм ээ. Би дандаа л боддог байхгүй. Монгол улс хамгийн гоё улс шиг хөгжихээсэж. Тэгээд хамгийн гоё улс нэгэнгүүтэ хамгийн том орн шиг боддог. Японч гэдэг юм уу? Юу гэдэг юм? Орсч гэдэг юм уу? Америкч гэдэг юм уу? Ингээл залуучууд бүгдээр л нэг орон орноо ярьж штэ. А тэр оронд байгаа ёс зүг ярихаараа бид нар дандаа Монголтойгоо зөвөрлөдөг. Маш олон одоо жишээлбэл хинч байдгийн одоо Билл Клинтонч байдгийн юм уу? Өөр хин байдгийн те? Одоо Строс Канг гэлөө тийм ээ өөр хин байдгийн те ингээл Оросын ерөнхий прокурор ч гэдэг юм уу ингээл ёс зүйн асуудлаас болоод тэр үед өмнөд Солонгосын ерөнхийлөгч хүртэл амин хорлол үхчилвэ асуудал болсон шүү дээ. Энэ юу гэх юм бол тухайн орны ёс зүйн төлөө улсын их хурлын гэдэг нь одоо тухайн төрийн өндөр дээд албан тушаалтнд ямар хариуцлагатай юм бэ? Энэ хариуцлагыг манай хууль зүйн сайд үлгэрлээсэй л гэж би хүсэж байгаа байхгүй юу? Яг тэгвэл Тэмүүжин сайд би тэр нэг үн шахав. За хэвлэлдэр Тэмүүжин сайд гэдэг хувь хүнтэй холбоотой хуучин тийм ээ ноцтой янз бүр юм гарч байгааг арт хүмүүс энэ хүнд маш их ихтгэл үнэмшил өгчээсэн. А манай хүмүүс маш их эвдэрсэн. Монгол улсын ерөнхийлөгч хүртэл энэ хүн ноцтой алдаа гаргасан гэдэг нь шүү дээ. Алдаа гэдэг чинь олон янз байна. Энгийн алдаа байж болно тийм ээ ноцтой алдаа байж болно. Эсвэл одоо юу гэдгийг тийм ээ засаж болох алдаа байж болно. Ноцтой гэдэг чинь тэгээд яаж засагдах юм? Ноцтой алдаа бараг засагддаггүй. Хохирол учирсан байна л гэж ойлгохосоор гац байхгүй. А зүгээр харин эннийхээ төлөө ерөнхийдөө явж чадахгүй байгаад л жаа харамсчаа. Яагдвал ноцтой алдаа хүн засгал өстэй байхгүй. Та өнөө мэдээлж яах бас мэдээлэл хийхдээ хууль зүйн сайд Тэмүүжингөө өөрчлөлтөхгүй бол өргөн барьсан төслөө бас эргүүлэн татнаа гэд хэлж байсан. Ер нь танаас уучлалт хүснэ. Би Тэмүүжин сайд бит хоёрын хувийн асуудал биш шүү дээ. Манай хэвлэлийнхнээ л бас одоо юу гэдгийг хүмүүст ойлгуулж байгаа санаа нэр гэж байлгач. Би юу гэж хэлж байгааг бол Тэмүүжин сайд Twitter хуудсан дээр цагдаагийн бие бүрэлдэхүүнлүү дайрсан. Тэрний үг өгвөл нийт цагдаагийн бие бүрэлдэхүүний нэр хүндийг гутаасан гэж байлгач. Тэрний үг өгвөл оо энэ цагдаагийн хуугаас ийм балаа хүмүүс миний хүүхдийн цонхонд хар тамхи хийж чадах хүмүүс тэгээ намайг гутгдгийг. Гутгиж магадгүй учраас би эднэрийн эсрэг байгаа гэж. Тэгэхээр би юу гэж хэлж байгааг бол цагдаагийн бие бүрэлдэхүүнээс хүлцэл өч. Дээрээс нь өөрийнх нь санаатай болон санамсаргүй зөндөө алдаа байна. Энгийн алдаа гэхэд одоо Имран Апрадыг Тэмүүжин гэдэг хүн эвдлэг бах. Мэдээж өөрөө очи эвдлэг гэж үүрэг өгөөг бах. Гэхдээ хууль зүйн сайдын хувьд анхаарал тавьж чадаагүй гэсэн болоод тэр юм гимтчих. Үний төлөө эсвэл эмнэлгийн байрыг тэр хүн юу гэдгийг офс болох нь гоё л гэж харагжаа. Гэхдээ нийт иргэдийн өмнө бол эмнэлэг нь хэрэгтэй гэдэг би мэдж байгаа. Тийм учраас үнийхээ төлөө одоо засаж энийг өөрчилж би ингээд засцсан шүү гişүүнээ би одоо цаашаага сайдаа хиймээр байна гэж хэлвэл томилсон хүн биш шүү дээ. Би томилсон учраас та тэр хүнийхээ хувьд би өргөлөө татаад авахд яагаа болохгүй гэж томилсон хүн шүү дээ. Тийм л байр суурь хэлсэн. Тэрнээс хувь хүн битори хоорондын хувийн харилцаан дээр ямар ч асуудал байхгүй нэг багштай гэж би бол дандаа яриад байгаа шүү дээ. Кордот таардах сайн үү юм ч юу вэ найзаа ажиллагаагүй л гэж ярьдаг хүмүүс шүү. Энэ бол цэвэр ажлын асуудал, ёс зүйн асуудал, хариуцлагын асуудал байгаа учраас энийх нь төлөө та уучлалгүй, та хариуцлагаа өрөө та гэсэн Тэмүүжин болохоо би ийм юм ажил хийсэн, энэ дээр алдаа гаргасан юм шиг үлцэл өчж гэнэ. Эндтэй одоо тийм ээ буруу зүйл байгаа юм шиг байна. Тэн дээр бол ийм байна гэж хэлсэн. А гэхдээ зөрчлүүд нь хэвэр байгаа учраас би энийг бол хүлцэл гэж үздэггүй байгаа хөө. Үгээр ингэж одоо юу гэдгийг те асуудлыг шийдэхгүй л гэж билж байгаа. Тэгэхээр улсын хурлын 2012 оны сонгуулийн үр дүнд орж ирсэн. Тэгээ улсын хуралд орж ирсэн тэр бас хүү одоогийн бас хоёрыг харьцуулах харьцаа тавьгуулж байна. Тэр донд ер нь хэр та хэр сургамж аав. Одоо тэрийг арт хүмэлж шийдэн штэ.
Би бол юу нэг хөөрчлөгдсөн байхгүй шүү дээ. Хуучнараа л байгаа. Яа анх орж ирэхдээ бодсон зүйлээ бодоод хийсэн зүйлээ хийгээд хийх ёстой зүйлээ хийгээд тууштай байгаад л явжаа. А зүгээр яг нин өгөл хэлэхэд бол хувь хүнд дангаараа тийм ээ шууд тийм төгс гэх юм уу одоо бүгдийг бүтээчд хүчин чадал бага учраас аль болох бүтээхин төлөө ян зүрийн одоо хэлбэр маневр гэж ярьдаг л да тийм одоо юу гэдэг нь шилжих маягаар тэгэл ерөнхийдөө цаад үр дүнгийн төлөө л явж байгаа. Тийм л хүн шүү дээ. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч ирж ярилцсан танд баярлалаа. За та бүхэнд бас баярлалаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгчдэд ч гэсэн баярлалаа. Бидний энэ удаагийн зочин нар улсын их хурлын гишүүн Бас Хөөрөгт оролцлоо. Хөтөлбөр үргэлжлэж байна.